За амр байна уу бурлаа. Явслаа. Энэ явж гэн явж гэн. Энэ дээрээ тоон гараад энэ бичиг явж байгаа. Одоо тэгээд нэг ярилцлага хийх ярил явж гэн үү? Ажиллаж гэн үү гэдэг болж байна. Өнөөдөр нөр онцгой өдөр төрсөн өдрийн минь хүрэгээ гэдэг өдөр болж Тийм байна. ээ. Подкастны Тийм, манай подкаст чинь 19 оны 11 сарын 17-нд анх баяжих хүсэл гэдэг дугаараа тавьж эхэлж байсан. Тэр цаг үед чинь бас корона гэж өвчин гарч ийн гэж хэлээгүй. Яг арай эхлэх байсан, арай мэдгэлээг эхлэх байсан. байсан. Тийм. Тэгээд тухайн үедээ чинь манайхын их олон хүн сонсдгоо нэг 200 300 байснаа. Корона гараад, он гараад нэг сараас л айгүй олон хүн сонсдог болсон шүү. Тэгээд 1000 хүрээл, тэгээд лайв хийгээл. 1000 хүрэгэн гэж их зовж ирсэнөө санаад байх юм. Тийм, нэгэн их юм болж ирсэн. 1000 та бол бүртгэлийн уудас баталгаажтдаг гэдэг байсан бид дээ. Тийм, бүртгэлийн баталгаач нь гэдэг. Тэрийгэ бодвол бас баян болжээ. Өөр баян, өнгө өөр баян. Тийм үү. Нэвтрүүлсэн өгүүлэмж ярээ баян. Бас нэг жаахан юм бүгээр баян болж дээ. Тийм. Тэгэд олон бас дэмжигч сонсогчтой болсон олон сайхан хүүхдтэй бас батсан байна яг бодсон чи та нар яхаар ингэж хувхаа хоосон царайд дээ бодвол студид анайсан байна киного он эхлүүлсэн байна тийм үү олон дээл оюулсан байна батсан л байна тийм хааса баяжаагүй байна баяжаагүй гэдэг яг тэгтээ зөв дугаараар эхэлсэн юм байна зөв дугаараар эхэлсэн байна Баян гэдэг чинь сэтгэл цатах нэр шүү. Бид нар бол энэ одоо жилийн дотор хийсэн дүүрснээрээ сэтгэл цатах ёстой. Тагодоч би хоглоно. Энэ хүнд жил тийм үү? Үйл алдачихгүй, үрээ тураачихгүй тавцсан гэдэг чинь бахархалтай зүйл шүү. Ямар хүнд жилийг давв? Нөгөө цэнгэлтэй жилүүдийг бодох юм бол манай гарт томон энд ухаантай байхгүй бол улаан долоож ахгүй. Тэвчээртэй байхгүй бол тэвнээ хугалж явах гэдэг. Ямар хүнд цаг үеийг тавж байна. Тахихд тийм үү? Өсөглөнгөөр хүн өгсөнгүй. Үлдэж унаа шатаасангүй гэхээр. Ахархалтай байх шүү. Өмнөх өмнөх жилүүдээс илүү ухаантай байж давлаа. Өрд өрдийн цагаас илүү ухаажин байж хямгтлаа. Энэ өөрөө сэтгэл санааны хувьд баяжил гэдэг нь шүү дээ. Баясах ёстой зүйл нь шүү дээ. Яа тэгэд удахгүй хагад найрлаж хамтаараа чуулдаг цум найрлаж цумороо чуулдаг булт найрлаж бумаараа чуулдаг өдөр нэрхэндэ нийтдээ бид нар одоо 12,000 13,000 байна баг 13,000 байнга сонсдог хүмүүстэй болцсон нэг мэдээ тавьт тий 12 төмттэй болцсон юм уу тий 13,000 төмттэй А нэг түм 12900 болж байна одоо. Нэг түмэд үүрэгцсэн юм байна шүү дээ. Түм гарцсан шүү дээ. Ямар сонь. Бид нар ерөөсө зав болох. Ерөөсө 1000-ийн ноён болох ч их чармаас тас түмтийн ноён болохоор чармайгаагүй юм байна шүү. Ямар сонь юм бэ? Хэвээ сонь. Сүүлийн хитэн сар бол тест оролцож үзээгүй. Тийм, тэгээд завгүйч явлаа. Нөгөө нийтдээ бид нар 270 орчим дугаар хийсэн байна. Хүүхэд ярьсан бэ? Ямар хийгээ гаргаа мэдээ. Ямар сойлоод бай ама аймагасаа энэ хүн. Эндээс утаггүй муу ааш. Жил 365 өдөртэй байдгийн одоо 270 орчим өдөр чинь бүр асар амар бараг өдөр нэг өнжөөд нэгээс ч илүү байгаа байхгүй. Тэгээд нийтдээ 100 гаруй удаагийн дугаарыг бол лайвар буюу шууд ярилцлагаар хийсэн байна. Тийш дээ бүрлээ. Тойтор нь. Чи хоёр ажлынхаа хажуугаар хийгээвэд л. Хэсэн ажлын хажуугаар хийсэн. Тэгээд үүлийнхээ хажуугаар дүүргээд авах чинь үлийгээ цагаа үрсээ гар өөр нөтөлтэй. Гэ тэр чинь амраад жахан ярьдаг шүү дээ. Тэр чинь одоо бас жахан амарлтангай ярихгүй бол бас болохгүй юм. Дандаа нэг юмнууд хийсэр хэл. Энэ кино чи хэцүү биш дээ. Нэг юм хэд давтаж ярьдаг юм бэ? Үйдчих шүү дээ. Тий, энэ кинон доороо би их давтан ярилтыг хийж байгаа. Ялангуяа давтан ярил дахин давтагдчихгүй байгаад манайхны толгой хэрэгдэг. Ягаад гэж за хар хатаан гэд ийм хүн гэд.
үүл явдал навтарчлагыг нь ер нь хар хадаан ийм хувцас өмссөн гэд хувцас хэрэгслийг нь ер нь хар хадаан ийм морьтон гэд морины жоро гүдэл имэл хазар энэ ер хар хадаан ийм зөвсөгтөн гэд байлдаа нэг нь ер нь хар хадаан ингэж тулалддаг гэд гарт нь тулаа нэг нь ер нь хар хадаан ийм янаг явдалтай гэд их нэр хүүхдгийг нь ер нь гэд хүм болгонд хар хадаан гэдэг сэдвийн дагуу ингээл салбар юм ярихаар чин ёстой зүгдэрдэг юм байлээ. Бүр сүулдэ уур уурээд тэмэрч үтсэн байж эхнийх нь хөхний хэмжээ яаж мэдэх вэ гэж уурсан. Тэгэхгүй надаас чинь хар хадаа нэгэр гэдгийг гэдэг бүсгүй тоглох уу хөх нь ямар байсан царай нь ямар байсан гэд. Хүний ихтэр мэдэхгүй штэ өгөө. Өөсөө мэд. Өнөө цагт миний хэлсэн дөрх алтаа очиогүй ч үү гэж хэлж байгаа юм. За нэгүдээ уу нэг кинон дээр гарнаа. Үйл явдлаар. Ерөнхийдөө гэр дотор зодоон хийж байна. Мо мангуудын ноён. Тийм үү. Токочтой сүлд гэдэг нэртэн байдаг шүү дээ. Тийм. Сүлдч. Сүлдч гэдэг нэртэн байдаг тийм үү. Тэр хүүхдийг зодж байгаа дүрээр гарна. Бид хоёр их маазраатай үйл явдлаар орсон. Хамтарч 8 хийчээд хонжоогоо хуваалцах чадахгүй зодлоо. Тэрхүү үйл явдлаас болоод манай жүжигчин зодооны урлаг сайн эзэмсэн хүн байх шаардлагатай болоод өвгөн тийм үү 2 метр 14 см та хүн 1 метр 60 хуваардагдахаар болсон. Өвгөн таны хүсэлт мөрөдөл чинь буянгийн жагаг тогтлох. Мод сонирхолтой шүү дээ. Буянгийн жагаа гэдэг тийм үү нөгөө дуу өндөртэй магна уужимтай хүүхэд байдаг та. Тэр хүүхэдтэй ерөнхийдөө төрөхөөр адилхан нүдний айсаг өөрөө л дөө. Гэхдээ ерөнхийдөө тэр бие хялбар ойролцоо дууны өнгө бас ойролцоо юм болохоор тэр хүүхэдтэй их төстэй гэж бодсон чи нөгөөдх нь маань зодон хийж чаддаг өвгөр хүү юм байна. Тэгэхээр зодолддог өвгнөө яалтачгүй энэ тулаан чухал гэж үзсэн учраас өөрөөсөө нэрээсөө өөр царайтай хүүхэд дээр буусаа. Жүжигчнийхэн хувьд. Тэгээ бодохоор ч тийм үү. Яг тэр үеийн төрхийг үзүүлэх боломжгүй. Яг нөгөө үйлдэл нь өөрөө тэр хүүнийг амлуулж байгааг юм хувьд үйлдэлт нь тулгуурласан жүжигчин авахар болж байна. Дээш нь манай Есүхэ Баатар бол тийм үү. Харахад тунд өлгөн царайтай. Хамар нь хугарахай. Тийм үү. Бие бахим. Дундаж нуруутай. За дундаж нуруутай гэдэг нь одоо сантиметр мэддэг болсон. 183 сантиметр юм байлээ л дээ. Аа. Тэгээ хөвлийн тойрог нь 58 сантиметр байхгүй юу? Түү тийм нарийнх нь. Тэгэхээр тойрог нь 94-тэй байгаа. Аа. Тэгээд энэ арьцмаар олдохгүй болоод зүгээр л хүн дээр очисон. Барилддаг хүн дээр очисон. Гих мэтэчлэн тэр үеийн одоо нэг дүрийг амлуулах бий хөдөлгөн за морь унж чадах ёстой. Ном сум харгаж чадах ёстой. Тийм үү бүжгийн хөдөлгөөний өвсөлттэй байх ёстой. Дуу хоолой гоё байх ёстой гэд энэ киноны нөгөө дүрм байна да. Тэр дүрм жормыг дагсан чинь нөгөө өвөгдөөд нь өөртөөгөө адилхан махыг тоглуул чадах байлаад ирчихнэ. Тийм бай. Яа ма завлаа юм. Үгүй ч яаж юм шоргол чиг ямар нарийн юм би. Нэр нь үгэрч тийм нарийн юм гэж. Тэгээ насаара тийм үү хэвлийвчтэй явчихаар хэвлийчээ өсөхгүй шүү дээ. Корсет өсдөг танара. Тийм үү. Тэгээд чиний тийм үү баг сархатны сав шиг юмд хоол идээд байхаар чи яаж тарглах юм? Одоо баг нөгөө хамгийн нарийнхан бэлтгүүстэй хүн Монголд амьдарч хамгийн нарийнхан бэлтгүүстэй хүн гэсэн чинь баг нэг 50 орчим сантимэд юм байсан баг шиг нэг хүүхэн. Бараг л шилхүүстэй эмэгтэй хүн байсан. Ерөнхийдөө нөгөө богино хавраа дутагшаа чиглэлтэй болчихдаг. Аа. Баян гоо хевлийн дуулга омсоод байхаар. Тэрний гаж нөлөөгөр их багаас 13 хавртаагаас хөйгөлчихсэн учраас богино хаврганы дотор хөвжөлтэй байхгүй. Тэрнээс болоод хевлийн тойрог багтаа байгаад байгаа. Эрэгтэй хүний аарцаг угаасаа жижиг байдаг болохоор илэг дээд суйртаа хөвжчихгүй. Тэгэхэр ч юм уу тийм үү? Нарийн бүтэн гэдэс чинь ямар цай эзлэх вэ? Тийм байна. Гадны судлаачд бас тэгж үтсэн байдаг гэсэн шүү дээ. Монголын ирчүүд маш шалмга шоргоолч нарийнхан бэлхүүстэй гэдэг. Тэгэхээр тийм учиртай байсан биз дээ. Хуйгнаасаа болго тийм ээ. Тийм. Хэд баг залуугаас
хөвлөвч хоёг зууч гэсэн залуучууд бол маш цөөн тохиолдолд тийм нарийнхан билгүүстэй байдаг. Өхтэй бид нар нэг 65 орчим хөвлөвчтэй шүү. Дунд 60. Тэгээ манай Исүхэ бол бүр баг залуугаас нарийн билгүүстэй. Тэгээ байнгал байлдаж байснаас бол бат хоёгийг стайснаас болоод ясны буруу хөвжл рүү орчихсан юм да. Өвгөж өгсөн тэ. Тэгээ мөн морноос чирэг цараагаад өсөлтийн буруу хөвжл рүү орцсон юм шүү. Тэгэхээр чи энэ чинь дайны сорвоо, дайны сорв. Яг одоо дайждаггүй хүмүүст тэр сорвийг үүсгэх боломжгүй учраас яалтаачгүй. Дүр төрхний хөвд манайхаа дотроо төсөөлөрөө жүжигчин чинь гудлаа шүү гэж хэлээд. Зүгээр хөдөлгөөний нүүдүүлнэ. А тэр төрх бол биш шүү. Хувц нь үнэн, хөдөлгөөний үнэн. А царай нь бол худлаа байх нэ. Хувцны тухайд бол яг л тэр цаг үед өмсчихсэн хувц. Тэр үнийг нь аль болохоор гаргахыг зорж. Тий, гаргахыг зорж байна. Ойролцоо бүс даваа олоод тийм үү. Өнгө буруу шаах юм бол будаад. За, өнгө нь бас таацаж байх юм бол хэрэглээд иймэрхүүл байдалтай явж байна. А тэр үеийн торог одоо байдаггүй учраас торгыг бол бүрэн өнөө цагаар шийдсэн. Тэр үе чинь нөгөө одоо та нарынхаар 1 метр 120 мянган төгрөгийн торог чинь амьдэрж илээ штэ. Аа, бүр амар үнэтэй. Тэр нөгөө хөр хорхон шүс гэдэг торог чинь яг тэр үеийн чинь цаг үеийн тод торог байлаа штэ. Одоо бол хиймлэр л орлуулахгүй бол маа. Өгөн би санхүүжүүлэгч таалуулах гэдэг нь шүү дээ. За дээрээс нь ан амтны үс бол тийм үү? Аалт тоологтой адилхан элбэг байлаа шүү дээ. Тэгсэн чинь одоо ан амт нь ховортон учраас тиймэр хиймэл үс нос гэдэг юм их л бас ариун гэж хэлж байна. Энэ мэдчлэн орлуулга ашиглаж тухайн үзэгдлийг ойролцоод үртэй харагдуулахгүй бол бас хүндхэл юм да. Тэгээд арьсан боловсруулахгүй мөн. Тэгээд юм яриад ийм юм хийлгээгээ хайрал мөнгө яриад байх. Тиймэрхүү зовлонгоор за ингэж орлуулъя, ингэж ойролцоо дүр үүсгэе гэсэн байдлаар бүтээж яг тухайн үеийг бол нэг би бол 70% төстэй бүтээх юм шиг байна да. Нохох нь. Ядаж модоо зов хий да. Мод нь одоо байгаа юм хайна. Тэгсэн чинь модны юу хуйл гарч ирээд модгүй болсон. Оо туучигээ сууж ин одоо яаг юм байгаа. Ойр очоод өөрөө юу сүх барьж агаад хийчээ да гэсэн чинь ойр үрдэл мод цавчгаар толгоо авчих гад ямар ч хэцүү юм те. Юм бүхэн хомстод хүүхдээ цугтуулъя гэсэн чинь хорио цайрна гараад хүүхдүүдийн минь гэртеэс битий гар гэж гисэн. Үе ингээд юм юмний хомстол болчиход ер нь буусны хэрэг байна уугүй юу болчиход байлээ. Ата та хэдтэй ээл зовлонгой тоочихгүй бол яг тэр үеийг үнэхээр бид нэр өөр ертөнцид амьдэрчээ гэдгийг л хүлэн зөвшөөрч байна. Харин тийм байна. Та нар чинь ямар их хуурмаг юм хийдэг юм те. Тэгээ тэр хуурмагийг чинь ашиглаж тэр үйлдэл өгөх юм та. Тийм үү? А бидний олддгүй төмөр бол ёстой хаасайгүй байна. Юусын шидэрэ бай. Би ч төмөр байхгүй ясаар хийдэг гэхээр яс нь олддохгүй төмөр нь байгаад байх юм. Оо ямар сайн гороо вэ гэж үгээ хэлчихсэн шүү. Э? Харин тийм ээ. Тэр их ангийн үс тийм ээ. Тэр их ангийн үс яс мод сувс тийм үү. Гэ үлдэе гэхээр үнтэй болчих. Манай цагт хямдхан байсан тул эсэргээр манай цагт үнтэй байсан хүрэл зэс гуйл төмөр бол зэрэг нь хямдхан болчих. Наадах чи баян хүн эргэлдэг ингэ буурлаа энүүгээр хийсэн дээр штэ гэх. Гүй наадах чи баян хүн эргэлээ штэ гэдэг. Чи мотор хий гэхээр гүй төмөр нь хямдхан гэх. Ямар хэцүү байна. Ястай хэцүү байна. Тэгвэл загвар хийцээр нь л баян юуг нь гаргах гэдэг тийм ээ. Материал харна биш. Гэхдээ буурлын одоо хүсэл бол яг тэр цаг үеийн тухайн үеийг тодорхойлох хэмжээд би ойлгуулмаар байна. Тийм үү? Өөрийн ертөнцөө учраас тэр өөрийн ертөнцөөр нь хүмүүс хөдөлмөрөөр өөрсдөө бүтээж тийм үү? Харвагаас өөрсдөө дүр гэж байсныг л харуулмаар байна шүү дээ. А гэтэл энэ хүүхэд бол залхуурлаа түрүү барайд энүүгээр гожигдчих, энүүгээр хуурчих гэдэг юм. Гэ вичний гарыг хөдөлгөх гээд байр гээд л хаалга саваад алга болчих. Ахин хөвтнөө байхгүй. Урлаач хард утж юм да.
өмнө нь бол би юм уу урлаж чиг жалганаас л олчдаг байсан. Одоо тэгсэн чи олдохоо байчихсан. Ямар хэцүү юм бэ? Ээ. Хай. Яг тэмэр хөл байна да. Сайн юм байна. Тэгэд би ч юм одоо жилийн өмнө цахим ертөнцид ороод жилийн дараа цахим ертөнц юм хаанчлалын кино талбарт нь орцсон явж байдаг. Болж байгаа юм уу? Үгүй юм уу? Өөрөө ч мэдхэв байла. Дахиад нэг жилийн дараа кино минь гарах болов яах вэ? Тэгэхгүй би уртнасаар удаан жаргалаар кинонд явмааргүй байна. Ээ Мариам. Би тайнаас аягаагүй одоо киноноос бол айж ин шүү. Их шалж байна. Одоо цаг үеч ерөнхийдөө тийм л болсон юм чинь. Харин. Тэгээд орлуулал одоо тэр үсэн бүсэч орлуулал хийхээс өөр явах та. Одоо тэгэл орлуулаа хийж байгаа шүү хүүхдүүд минь өршөөгөөр танаа амьдрал дээр чонд уусч явах чинь. Танаа амьдрал дээр зээр дуусч явах чинь. Тэгэхээр би та нарын хэргэлдэг хиймэл ус гэдгээр ойролцоо өнгөөр хусаж байгаа шүү. Гэж л хэлээ та. Дэлгэцэн дээр гайгүй байх уу бас ч гэж. Аа ядаж гайгүй гэж чадах уу? Тэгээ амтны ил нэг хөвлийн ус чинь тачаар нуруу зогдор нүдгэн байдаг шүү дээ. Оо хэмэл ус чинь тэр чихтэй сэгсгэр юм. Тэрнээс ахуудаад энэний үсийг богинохон ийшээгээ нүдгэн болгоё гэдэл асуудал гарангууд усны машин худалдаж авна гэд. Гэ хинтэр хийгээд хэмэл юм ин ашиглаад тэгээ болноо болно. Тэрнийг бол болно гэж бодчих. Та санаа зовоод явах тий. Тэнт санаа зовоод явах тий. Буусанда харамслаа санаа зовж байхад ч. Ой яахгүй. Энэ киног хийе гэж боддоо. Мо чарахаагаас л болж байгаа юм. Яас чарахад ичээсэн. Тэгтээ олон жилийн өмнө гэж бод. 10 жилийн дотор заяа. 7 жилийн өмнө. Тий. 10 жил дотор чарахаа тэгж хөрстөд буусан хөсөл юм ин кино ши хийдэж хийх гэж ярьдаг байсан. Тэгээ муу андаа тусыг өргөж чаддаг уучаараас би тэр хүслийг биелүүлээ гэд. Сэтгэгчлэн явж ийлээ. Сэтгэгчлэн явтал бүтмэрийн явдалтай болоод ирэв. Тэр үед чи юм мэддэггүй сайхан байж тэ гэж сарын өмнөхөө л бодож байгаа. Аа үлгэрийн яриад өгөхөд болно гэдэл бодож байсан тийм. Йоо ямар ихтер юмд орцсон гэж бодож байна. Бүгдийн дахин ихнээс нь сургахаас эхэлж штт. Тэр хавь хүч мэдхгүй юм чи аргагүй л тэ бурлаа. Тийм тэгээ ном хийхээс чинь нэстэ тис ондоо юм байна. Ном хийх дээр үгүй ном хийж байгаа юм шиг ингээд үгээ хэлээд өгч. Аа. Ойлгоно. Тэгээд дараад нь тэр номон дээр байгаа үйл явдлыг гаргах нь гэхээр ахуйг нь бүт. Ойлгоно. Ахуйг нь бүтээгээд одоо хоёр хүний харилцаа руу ороод ирэхээр нөгөө хоёр жүжигч нь ангаах юм аа. Их том дуугарах юм. Тод уншлаг хийх юм. Тэр зарим жүжигч нь маш үнэтэй байдаг юм байна. Тий. Нэг хоёр хоо юмд гараад хитэн саяг авдаг гэнэ үү. Их юм тийм. А 50 сая гэж байгаа шүү дээ. Од мод жүжигчд энэ төр бас байдаг юм байна. Тэрнийг л оруулж ил тэр кино хамгийн гоё болдог машин тий. Гэхдээ тэгсэн чинь тэрийг нь үүсэн чинь зүгээр цээжээр уншлах хийж байгаа байхгүй юу? Энтэй ханга саяны өндөр сайхан болоод гэдэг. Тод уншлах хийж байгаа байхгүй. Доктортой жүжиглэлт тайхгүй. Бүр доктортой жүжиглэхгүй бол очиод өшгөлчэй гэсэн чинь урдаас хүний ирэх ярьж аман хамгаалаад ямар их хуйлаар дарамтлуулж ин гэж чи бодож байна. Бүр заримдаа уур хүрээд би наад улсын чинь бүтээсэй гэдэг дээрээ болж байна шүү дээ. Тэгвэл бас түүхэн үйл явдлууд нөгөө кино хийхээр ном бичгээс илүүтэй амар задард юм байна. Тал талаасаа. Тий. Бид нэр их асуудал ганцхан ингэж уулын жарчуудаа ирэхэд Эсүүхэ Баатар аян дэнд явцсан байсан юм а гэд үндсэн зохиол дээр тэгээ явж байгаа.
ойлгоно уу? А тэгээд 14 хоног хүлээгээд учран уулзаад гэрээ хэлэл зэргийгээ төмөр авам гэдэг. Ийм л үндсэн зохиолынхаа үйл явдлыг ярьсан байхгүй. Тэгсэн тэр найруулагч гэдэг хөөхөр Есүхэ Баатар ямар танд явсан бай гэж асуув. Тэгэхээр Есүхэ Баатар 13 дахь удаагийн татарын танд явсан гэв. 13 дахь татарын дайнтай хин хинтэй байлцсан бэ гэв. За, хорийн бохоо Тэмүүжин үгэ мөгүүчин султ 3 салга зэрэгтэй байлдав. Яаж байлдав? Тэгэж байлдав. Хинтэй байлдав тэгв. Тэр ямар байв? Ийм байв. Ийм хувцастай байв. Тийм зэрэг. Ийм тулааны аргаар байлдав. Гэсээр байтал нөгөө жарчуудаг 14 хоног хүлээлээ гэж байгаа маань. Үндсэн зохиолын ганцхан тэр өгүүлбэр уулын кинонда тусгагдчих гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь ангиа задарчсан. Тэгээд нөгөөдгөө яриад өгчихсөн чинь нөгөө мөнгө өгдөг хүүхэд нь найруулдаг хүүхэд нь дээрээс нь тийм юм олноо сонсогч. Яг надад нэг юм гаргана өөр юм гаргахгүй гэд. Гүй би энд чинь ганцхан жарчуудаг 14 хоног л хүлээлгэхийг хүссэн шүү дээ гэд. Гүй наадах чинь гоё төөх байна, гоё тулаан байна. Яг наадахыг чинь гаргахгүй та нар чадахгүй гэхэд чадна гэх юм. Тэгээд чадаатгаа гэхээр мөнгө байхгүй гэх юм. Хүүе мөнгө байхгүй гэх юм бол 14 хоног хүлээдгийг нь хийгээч гэх юм. Гүй на киног нэг дайныг үзмээр ээ гэх юм. За нэг юм ирэхгүй холион бантан болоод би өөрөө ч уучраа байлаа. Уулын онгод хэр баргийн давааг давд юм даа. Тэгсэн энэ ер нь тэнгэр хайрхан алтай тавн богд чиг ер нь мөд давагт харгуу ажил болоо явчих. Заавал тусгай хэрэгсэлтэй авирдаг төрлийн уулгуулаа явчих. Би ч юм уу нэг хэрийн даваа шиг те бороор тулчих гэж бодсон ч. Яах вэ тийш үү? За одоо тэгээ сургалцаад нэгэнд давна гэдэг ам гарцсных давтдаг л байх та. Дав штэ. Тэгээ давчл та. За мэдээчгүй байгаад подкаст үргэсэн юм чи мэдээчгүй байж байгаа киногод үргэх л гэж найдаж байна. Яа үрс мэд туслаарэ. Өвгөн бол тийм үү? Өвгөн бол ерөнхийдөө хоньны морноос одоочд оруулж ирсэн шүү. Тийм л үг хэлэн дээ. За ингээд түр амаас хий. Зочин гээч ингээд байх шиг байна. За. Аа дахин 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 ярил. За. Тэгээд зөв юм хийв үү? Буруу юм хийч үү? Таван юм хийч үү? Нэг юм хийч үү? А, 통과, 통과.